Баянгор аймгийн Баянгор сумын гэгэшээ 6 дугаар баг нь 1998 онд байгуулагдаж өдгөө 20 жилийн түүхтэй баг юм. Түүхт 20 жилийн байгаа огтон багийнхаа төвийн өнгө үзэмжийг сайжруулах, сайн үлсийн аянг өрнүүлэх зэргээр бүтээлч олон ажлуудыг хийхээр төлөвлөн ажлын хэсэг гарan ажиллаж байна. Энэ хүрээнд бүх нийтээрээ мод тарих өдрийг тохиолдуулан гэгэшээ 6 дугаар багийн иргэдийн төлөөлөлт хурлын төлөөлөгч засаг даргын зөвлөлийн гишүүн Нацаг зорж тус багийн ахмадуудтай хамтран аймгийн төв гандангийн эсрэг талд 20 ширхэг мод тарилаа. Гэгэшээ багийнхаа нүгүр царай болсон төв гандангийнхаа үүдэнд цэцгэжүүлэх үйлсэд сэтгэл санаагаараа нэгдэж ирсэн бүх ахмадуудаа баярлалаа. Өнөөдөр манай түүхт гэгэшээ 6 дугаар багийн маань 20 жилийн болохыг болох гэж байгаа. Тэрнтэй холбоотой манай аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч Нацаг зорж миний би манай багийн иргэдийн нийтийн хурлынхад бүгд хуралдаж ажлын хэсэг байгуулж 20 бүтээлчлэлийг санаачлая гэж зоригч шулуутсан байгаа. За тэгээд ажлыг хийхдээ бол болохгүй бүтгүйгээд авах юм бол болохгүй аль болохоор гиснээс салхи шуурхтай ч гэсэн бүгдөө ингээд сэтгэл санаа нэгдэж ахмадууд маань ингэж бүгдөө сэтгэл санаагаа нэгтэж хүрэлцэж ирсэн болохоор өнөөдрийн ажил ингээд бид богинохоо хугацаанд энэ 20 модыг ингээд сайхан ёс журмынхаа дагуу мэрэгжлийн үнээс зөвлөгөө аваад харьлаа. Уг 20 жилийн ойг ухтан гэгэшээ 6 дугаар багаас сонгогдсон аймгийн иргэдийн төлөөлөгчд хурлын тэргүүлэгчдийн зүгээс ард иргэд багийн төв рүү чиглэсэн олон бүтээлч ажлуудыг хийхээр зорж байгаа юм байна. Тухайлбал 20 бүтээлч ажил хийхээр өрнүүлж байгаа бөгөөд эхнээсээ өрдөнгөө өгсөн ажлуудыг хийж эхлээд байна. Гэгэшээ 6 дугаар багийн өргөдлгөөсөн эмэгтэйд багийн иргэд идэвхтэн эрхтэйгээ хамтран хашаа барьж өгсөн байна. За өнөөдөр ингээд бид нэр багийнхаа 20 жилийн ойд зориулж мод тарих ажилд манай багийн ахмадууд идэвхтэй оролцож энэ сайхан буянтай ажлыг хийж байна. Энэ хамгийн гол нь бидний энэ сайхан гандангийнхаа өмнө ингээд энэ ажлыг хийж байгаа бид бүгдээрээ баяртай байна. Энэ модоо ургуулхад бид нэр усалгаа бүхэл юмыг цөмөрөө ээж дараагаар хийж сайхан ургуулнаа. Баянгор сумын гэгэшээ 6 дугаар багаас сонгогдсон иргэдийн төлөөлөгчд хурлын төлөөлөгч засаг даргын зөвлөлийн гишүүн Нацаг зорж Баянгор сумын иргэдийн төлөөлөгчд хуралд нэг удаа аймгийн иргэдийн төлөөлөгчд хуралд 6 дугаар багаас дахин сонгогдсон ажиллаж байгаа бөгөөд ард иргэдийнхээ итгэлийг хүлээн төр засаг тэдний дуу хоолойг шударгаар хүргэн ажиллаж буй шилдэг залуу улс төрчдийн нэг юм. Тэрээр чаашид тус багаас сонгогдсон иргэдийн төлөөлөгчд хурлын тэргүүлэгчид болон тус багийн 5000 гаруй ард иргэдийн төлөөлөлтөд хамтран олон бүтээлч ажлуудыг хийхээр төлөвлөн ажиллаж байгаа гинэ. Тодорхойлбол 20 жилийн ойгоо огтон бүх нийтийн эрүүл мэндийн үзлэг 10,000-ын засмал замыг өвсний фонд хүртэлх замын засвар ажлыг хийх, байгаль дээлтэй эко-нойлтой болгох зэрэг багийн төв ард иргэдэд тулгамдсан олон асуудлуудыг шийдвэрлэх юм байна. За манай гэгэшээ 6 дугаар баг маань анх бол 1998 онд байгуулагдж байсан. Тэгээ энэ жил 2018 онд манай багийн маань 20 жилийн ой болж байгаа. За энэ 20 жилийн ойтой холбогдуулаад бид нар бас багаасаа нийлээд ажлын хэсэг гараад отхон баяр даргатай ажлын хэсэг маань гараад 20 бүтээлч ажил ер нь 20 буюу түүнээс дээш сайхан бүтээлч ажлууд хийх гэсэн энэ жилдээ зорилт тавиад ажиллаж байгаа. За түүний эхлэл болж бол бид нар түрүүчийн 7 хоногт 6 дугаар багийнхаа өргөдөл голсон эмэгтэйд гашаа барьж өгсөн юм байгаа. Багийн идэвхтнүүд багийн эрэгтэйгээ хамтраад гашаа барьж өгсөн байгаа. За энэ 7 хоногт бас биднээсийн хийж хэрэгжүүлэх ажлын нэг бол манайх ч гигантнэр агуулсан гигэн шав гэж явдаг. Тийм учраас гигантныхаа бас хийдийн газар нутаг дээр бас 20 ширхэг мод тарилаа. Энэ маань юу гэж яах вэ гэхээр 20 жилийн ойдоо зориулж 20 ширхэг мод тарих гэж байгаа. Гэхдээ бид нар бол бололцоо нэгцэл олдох юм бол ер нь бол цаашаачсан мод тарих гэсэн санал бол байгаа. За манай багийн бүрүүлж байгаа өөр бусад бас манай бүх ахмадууд маань бас нийлээд өнөөдөр ихт ажиллаж байгаа нийт улсуудынхаа бараг 90% нь манай дандаа ахмадууд байгаа. За энэ ахмадууд маань сайхан мод тарьж өгөөд сайхан гандандаа сайхан буян болоод ингээд ийм ажлыг бол өнөөдөр хийж байгаамаа. Тэгээд энэ ажилд оролцсон, энэ ажилд бас гүн тусалцаа үзүүлсэн бүхэл хамтран ажилласан улсуудаа баярлалаа. Тэгээд цаашдаа гэсэн энэ ажлыг ингээ эрчимжүүлээд иймэрхүү буйны ажлууд хийгээд явна. Бас багийнхаа иргэдийг бас идэвхтэй оролцоорой. Та нартайгаа бас багийнхаа бүтээн байгуулалтанд сайхан оролцож итгэх гаргаарай гэж бас уриалж байна. Байгаль орчны салбарын байгууллагуудаас байгаль хамгаалах хаврын сарын аяны хүрээнд байгаль хамгаалал ахмадууд хэлцүүлгийг 5 дугаар сарын 4-ний өдөр байгаль орчин аялал жуулчлалын газрын сургалтын танхимд зохион байгууллаа.
Байгаль хамгаалах хаврын сарын аяны хүрээнд тухайн байгууллагад хамтран олон ажлуудыг хийхин, юун түрүүнд ахмадуудаас сонсож байгаль хамгаалах чиглэлээр хийж хэрэгжүүлж байсан туршлагаас нь судлах, тэдний санал бодлыг сонсож цаашид үйл ажиллагаанд тусган ажиллахыг зоржээ. Уг аяны хүрээнд өмнө нь бөөн цагаануур орчмын шувууг ажиглах, эко аялал, оюун сумдын усны тооллого, бүх нийтээрээ мод тарих өдөр, флаш моб зэрэг арга хэмжээнүүдийг амжилттай зохион байгуулсан байна. Баянгур аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар, их богдын байгалийн зөвлөлт газрын хамгаалтын захиргаа, бөөн цагаан орон нуурын сав газрын захиргаа зэрэг байгаль орчны салбарын байгууллагуудаас хэлэлцүүлэгт оролцож буй ахмадуудад өөрсдийн байгууллагын үйл ажиллагаа, бодлого чиглэл, хийж хэрэгжүүлж буй ажил арга хэмжээ, тулгамдж буй асуудлын талаар мэдээлэл хүргэлээ. Ингэснээр ахмадууд илүү их мэдээлэлтэй болж тэдний ажилд үр дүн өгөхөц олон асуудал дээр саналаа солилцлоо. За байгаль орчин аялал жуулчлалын газар болон салбарын байгууллагуудаас зохион байгуулж байгаа байгаль хамгаалах хаврын сарын аяны хүрээнд нэлээдгүй ажил төлөвлөгдсөн байгаа. Эдгээр ажлуудын нэг нь болох ахмадууд байгаль хамгаалал ахмадуудын оролцоо гэсэн сэдвт уулзалтыг бол өнөөдөр зохион байгуулж байна. Аймгийн ахмадын ороотой хамтран зохион байгуулж байна. За энэ ажилд бол салбарын байгууллагуудын удирдлагууд болон холбогдох ажилтнууд нь бүгд оролцож байна. За энэ уулзалтаас гарч байгаа саналуудыг нэгтгэж бид нар бол одоо гарын авлага материал хэвлэн гаргах юм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Цаашид байгаль орчны салбарын байгууллагуудаас байгаль хамгаалах хаврын сарын аяны хүрээнд мод тарих, арчлах, услах, гарын авлага бэлтгэх иргэдэд тараах, байгаль хамгааллын иргэдийн оролцоо, доктортой хөгжлийн сургалт, галгаруутнаас татгалзыг хэлэлцүүлэг, хогийн сав уралдаа, ой хэрийн төвлөрөөс урьдчилан сэргийлэх хэлэлцүүлэг, ногоон паспортын загвар боловсруулж Монгол улсын хэмжээнд анхудаа эхлүүлэх, эко клубуудын чуулга уулзалт, шувууны фото зургийн уралдаан зэргийг зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байна. Байгаль орчноо хамгаалах, мал, ургамал, амьтан бүх зүйлийг хамгаалах, уул ус сандах, ургамал, ус бүгдийн ариун одоо догшин байдлаар нь хамгаалах ийм өв боломжлолыг хойч үедээ залгамжлуулахаар ийм гой сургалтанд сууж байна. Ер нь залуучуудаа энийг бол ер нь их одоо энэ мэдэж авах штэ юм гэж бодож байна. За миний хувьд бол шаргал зуутын хүмбгай. Тэгээ шаргал зуутын аршааныг хамгаалах тэнд одоо бас анхаарал тавихгүй бол дотоод гадаад улсууд айгүй их явдаг. Тэгээ ер нь би энийг ер нь хэлье гэж боддог. За одоо эндээс 4-5 жилийн өмнө гадаадын иргэн дээр ясны аршаан гэж байдаг юм л да. Ясны аршаан ломдод хүрсдэд байжсэн гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ гадаад улсуудад бол тэр байдлыг бас сайн танилцуулах. Тэгээ монголчууд өөрснөө тэр аршаандаа ерөөсөө бов далах хамаагүй юм өргөөд ингээд бас аршаанаа бас богдуулах юм. Тэгээ тэрнээс нь болоод мохой нөгөө хүн соолд идэх гээд ингээд аршаанаар гүгээд байдаг. Тэгэд энэ болгоныг л одоо монголчуудаа гадаадын жуулчид юунаас сайн танилцуулж ярьж хөөрч ингэж баймаар байна л гэж би одоо боддгийн. Тэгээ энэ үнийг бас нэг хилчгийн зоолон төвөнд нэг ярьчих юмсан гэж боддоо. Ийм завшаа олцсон баярлж байна. Энэ сургалтанд суугаад нэлээдүүлэг ойлгож мэдчих явлаа. Би бол Баянгур аймгийн Баянгур сумын хүн миний охин энэ байгаль хамгаалагч ажилтай байгаль магад хүн байгаа. Тэгээд онгон байгаль хамгаалалт их хугацаанд 2008 онд одоо тархан цаатаа болгосон би тэр нутаг их хугацааны нэрийг шарийн болгон хэлж өнөөдөр энэ хэлж байгаа. Тэрнээс би богд авал гэж би ширин төвт явдаг. Тэгэхээр сүүлийн үеийн залуучууд хандж ирэхэд онгон байгалаа нэр югаар нь хамаагүй хэлгүй сайхан хамгаалж хандж байгаль жилхийгээ хайртай байгаль жилхийгээ дандаа цуудгайтайган өргөж бисэрч ингэж яваасай гэж сүүлийн залуучууд захиж хэлмээр байна да. Миний хувьд бол одоо хүн байгаль хоёр хувийн холбоотой. Байгаль байвал хүн байна, хүн байвал байгаль байна. Тийм учраас байгалаа хамгаалах, байгалаа хайрлахыг өөрийнхөө нь эрүүл мэндийг хамгаалж байгаа хайрлаж байгаа та нэгэн адил ингээд ирээдүйн үедээ лөвлөж үлдээхийн төлөө суморон хүчин зүтгэе гэдэг ийм л зорилт бодлоготой байна. Баянгур аймаг дахь шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын дэргэд модон ажил мужийн сэлбэрийн цэх үйл ажиллагаа явуулж чиглэлээ. Баянгур аймаг дахь шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар политехник коллежтой хамтран шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын алба хаагчид болон хохирогчдод мужийн сэлбэрийн сургалтыг 2017 оны 11-р сарын 1-ээс явуулж эхэлсэн. Уг 5 сарын хугацаанд амжилттай явагдсан сургалтын үр дүнд Баянгур аймгийн шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын дэргэд мужийн сэлбэрийн цэх байгуулагдлаа. Техникийн коллежтой 2017 оны 11 сарын 1-ний өдөр
хамтран ажиллах гэрээ байгуулсан сургалтын чиглэлээр за энэ сургалт бол мужаан сэлбэр энэ чиглэлээр манай хүмүүжж байгаа хүмүүжигч нар болоод албан агч нарын дунд 6 сарын сургалтыг тасралтгүй зохион байгууллаа. За энэ дээр бол Политехникийн коллеж маш их идэвх санаачлаг гаргаж бид бүхэнтэй хамтран ажилласан энд маш их талархалтай байна. Бидний одоо энэ албаагчлууд ялтнуудтай явуулж байгаа нэгшүүлсэн сургалтыг дэмжиж дээрээс нь одоо бид бүхний өнөөдөр нээлттэй хийж байгаа мужаан сэхийн одоо тоног төхөөрөмжийг авахд эдийн засгийн хувьд хөрөнгө оруулалт тодорхой хэмжээнд хийж бид бүхнийг дэмжсэнд бас одоо баярлсан талархснаа хэлхэн зүйтэй гэж үзэж байна. За бид бүхэн бол өнөөдөр энд хүмүүжиж байгаа хүмүүжигч нарынхаа нийгмийн асуудлыг шийдвэрлэх, цаашдаа одоо нийгэмд гараад ажиллаж амьдрах боломжийг хангах ийм эрхэм зорилго тавьдаг шүүхэн шийдвэр гүйцэтгэх хуулиараа ч гэсэн юм. За энэний зэрэгцээгээр мөн одоо албан хаагч нараа хөгжүүлэх, амьдралын уур ухаанд сургах, тийм ээ амьдрах ухаанд сургах. Дээрээс нь одоо энэ мужаан сэлбэрийн чиглэлээр мэрэгсэн одоо хүмүүсүүдийг бий болгох. Энэ л одоо эрхэм зорилгыг бид нэр тавьсан. Ингээд цаашдаа бид нар бол мужаан цэг дээр өшөө одоо мэрэгсэн хүмүүсүүдийг ажилуулна. Гаднаас авчирч одоо хүмүүжигч нараас 1-2 хүн болж ирнэ гэж бодож байгаа. За энийг одоо дагалдуулаад энэ хүмүүсүүдийнхаа өшөө одоо нарийн сэлбэр хийдэг. Тэгээд одоо мужааныхаа юмыг одоо асуудал байхгүй шийдвэрлэж чаддаг хэмжээнд энэ одоо мужаанцынхаа энэ үйлдвэрлэлийг бид нэр цааш нь өргөдгөөд зохион байгуулад явна гэдэг бол тэлтэй байгаа. Ингээд одоо хамгийн гол нь дэмжлэг туслалцаа үзүүлсэн аймгийн засагтаа тамгын газар тийм ээ. Тэгээ хамтарч ажилласан энэ сургалтыг одоо яг амьдрал дээр бид нар энэ дээр зохион байгуулж илээ Политехникийн коллеж дээш аваач зохион байгуулж ирсэн. Тэгээ энэ одоо сургалтын ажиллагаанд маш их идэвх жаргалт гаргаж бид бүхнийг дэмжиж хамтарч ажилласан Политехникийн коллеж бат орших захиралтай Политехникийн коллеж түүний хамт олонд одоо бас бид бүхэн баярлсан талархснаа илэрхийлэх нь зүйтэй гэж ингэж үзэж байна. Тэгээд цаашдаа бидний мужаан цэхийн үйлдвэрлэлийн үйл ажиллагаа бол тогтмолжоод чиглэлээр ингээд явнаа. Энэ талаараа бол бид нэр баян онгорчуудтай бас хүрэх хэмжээний шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын бидний уралсан бүтээлүүд бас нийт одоо нийгэмд ард олонд хүрэх хэмжээнд үйлдвэрлэлийн даавал өргөдгөж цааш нь зохион байгуулж явах гэсэн ийм зорилгыг агуулад. Уг сургалтанд зохион байгуулагчнараа мужаан сэлбэр хийх ур чадвар, тэдний технологийн мэдлэгийг дээшлүүлэх хамтран уялдаатай ажиллах нөхцөлийг бүрдүүлжээ. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн 218, 219, 220, 221-р зүйлүүдэд хоригдлыг нийгэмшүүлэх ажил түүний хэлбэр зохион байгуулалтын дагуу тухайн хорих анги зохион байгуулах ёстойг заасан байдаг байна. Систем бол зааж байсан. Тэгээс өөртөө тийш бид нэр өөрсдөө очиж суралцдаг болсон. Ахлагчтай очиж суралцсан. Хэдийн хугацаа суралцсан бэ? Бид нар 11 сарын эднээс лээд 6 сар суралцсан. Тэр ер нь яг өмнө нь ийм мужаан сэлбэрийг сонирхдаг байсан уу? Өмнө нь ерөөсөө ийм мужаан сэлбэр үзээс сонирхож байгаагүй. Сая энд орж ирэл тэгэл сонирхоод хийчихсэн. Ер нь мужаан сэлбэр хийхэд хэрэг хэцүү суралцах хугацаа. Эхлээл мэдгүй чадахгүй их байсан. Одоо бол тэгэл яг арай дээр болсон сурал. Ер нь яг ингэж таадаг ингэж сургалт болгосны ач холбогдол үр дүн гэж маш их байгаа л та. Өөрийнхөө бодож байгаагаар энэ сургалтын үр дүнгийн хоёр л. Маш их байлгүй яг бид нэрчээд энэ модны мужаан сэлбэрээс хийж үзээг гэж анхудаа хийж сурсан. Одоо бол энэ өөрөө тэгэл цаашдаа гараад ер нь нүрэл үзсэн л явна гэж байна. Богд сум дэлхийн зүйн олон улсын байгууллагын хэрэгжүүлсэн өрхийн хөгжлийг дэмжих цогц хөтөлбөрийн төгсөлтийн аргачлалд хамрагддаг өрхүүдийн төгсөлтийн баярын үйл ажиллагаа 5 дугаар сарын 13-ны өдөр амжилттай зохион байгуулагдлаа. Төгсөлтийн аргачлалд хамрагдсан өрхүүдийг төгсөх, цаашид өрх өөрсдөө бие даах төгсөлтийн үйл ажиллагаагаараа дамжуулан дэлхийн зүйн төрийн байгууллагын хэрхэн уялдаа холбоотой ажиллаж ямар үр дүн өөрчлөлт гарч байгааг иргэдэд таниулах, бусад өрхүүдэд нөлөөлөх, мөн цаашид анхаарч сайжруулах зүйлээ дүгнэх зорилгоор Богд суманд Баянгой, Баянлаг, Богд Жин сумдын төгсөлтийн хөтөлбөрийн өрхүүдийн төгсөлтийн баярыг зохион байгууллаа. Бус төгсөлтийн баярт нийт 4 сумын 74 өрхийн 108 гэр бүл оролцлоо. Харин хэрэгжүүлэгч багийн нийт 4 сумын 22 гишүүн оролцлоо. Уг арга хэмжээнд Баянгор аймгийн дэлхийн зүйн Баянгор 2 орон нутгийн хөгжлийн хөтөлбөрийн 5 хүн, бүсийн удирдлагын багаас 5 хүн, аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын үйлчилгээний эхэлцийн дарга Эрдэнэ очир, Богд сумын засаг дарга Эрдэнэ болд, хөтөлбөр хэрэгжсэн сумдын засаг дарга нар болон өрхүүд хэрэгжүүлэгч багууд оролцлоо. Өнөөдөр бид нар 3 жил гаруй хугацааны турш хэрэгжүүлсэн
өрхийн хөгжлийг дэмжих цогц хөтөлбөрийн өрхүүдэд төгсөх үйл ажиллагаагаа зохион байгуулж байна. За тэгээ энэ үйл ажиллагаа хэрэгжүүлэхэд хамгийн гол одоо бидэнтэй хамтарч ажилласан энэ үйл ажиллагаа маань амжилттай болоход за энэ хөтөлбөрт сонгогдсон өрхүүдийн амьдралд бодит өөрчлөлт гарахад өрхийн амжиргаанд дээшлэхэд за энэ өрхийн гишүүд Монгол улсын хамгийн анхны одоо нэгж болохын хувьд харилцаа хандлагын дээшилсэн оролцоотой хүүхдээ зөв аргаар хүмүүжүүлдэг ийм гэр бүлүүд болохын тулд ажилласан. Тэгээ энэ амжилтанд хүрсэн гол бас нэг хүчин зүйл нь орон сум болгонд бидэнтэй хамтарч ажилласан хэрэгжүүлэгч багийн гишүүд байгаамаа. Хэрэгжүүлэгч багийн бүрэлдэхүүнд сумын удирдлагууд, за гол нь нийгмийн хөгжлийн ажилтан, сумын халамжийн ажилтан, бүртгэлийн ажилтан, насан туршийн боловсролын нэгжийн менежер, за мөн одоо бусад холбогдох сургуулийн нийгмийн ажилтан гэх мэт ажилтнууд ажил үүргийнхаа дагуу бидэнтэй хамтарч ажилласан байгаа. За энэ хөтөлбөрийн бас нэг амжилттай болох дараагийн нэг шалтгаан бол зөвхөн дэлхийн зүүн орон нутагт бие даан ажиллаагүй төрөөс хэрэгжүүлдэг, хуулийн хүрээнд хэрэгжүүлдэг, иргэдэд зорилттой бүлгийнханд чиглэгдсэн хөнгөлөлтүүд, тусламжууд, за халамжийн үйлчилгээнүүдтэй бас бид хамтарч уялдаж ажилласан байгаа. За хөтөлбөр дууссаны дараа эргээд дүгнэхэд орон нутагт юу үлдэж байна вэ гэдээ харахаар орон нутагт маш сайн чадварчсан төрийн албаа хаагч, сэтэлжсэн, итвэгчсэн өрхийн гишүүд, за цаашдаа илүү ихийг бүтээж хамтдаа бүгдээрээ урагшаа тэмүүлэх гэсэн ийм зорилго алсын хараа үлдэж байгаад бид туйлын их баяртай байна. За хөтөлбөр хэрэгжих явцад өрхийн амьдралд бодит өөрчлөлтүүд бас нэлээд гарсан байна. За сая хэрэгжүүлэгч багийнхны тайлан дээрээс харахад өрхийн орлого бол бодит байдлаар дээшилсэн байна. Өрхийн гишүүдэд харилцаа хандлага өөрчлөгдсөн байна. Жишээлбэл газаргүй байсан өрхүүд маань хэрэгжүүлэгч багийнхан маань төрийн үйлчилгээнд хамруулж ажилласнаар газартай болсон байна. Өөрийн гэсэн хөрөнгөтэй болсон гэх мэт ийм өөрчлөлтүүд гарсан байна. Тус үйл ажиллагааны нээлтийг бүсийн захирал Даваасүрэн Баянгор 2 орон нутгийн хөтөлбөрийн менежер Орхон Чимэг, Богд сумын засаг дарга Эрдэнэболдноор өрхийн хөгжлийг дэмжих зохиц хөтөлбөрийн төгсөлтийн аргачлалд хамрагддаг өрхүүдийн төгсөлтийн баярыг ерөнхийдэн дүгнэн аль биесээр нээлтийг эхлүүлсэн юм. Баянгор 2 дэлхийн зүүн олон улсын байгууллагын өрхийн хөгжлийг дэмжих зохиц хөтөлбөрийн төгсөлтийн аргачлалд хамрагддаг өрхүүдийн үр дүнг харуулсан видео бичлэг үзүүлсэний дараа сум бүрийн хэрэгжүүлэгч багийн тайлан тавигдсан юм. Орон нутагт хэрэгжүүлэгч баг сэтгэл зүрхээ зориулан сайн ажиллаж байгаа нь тухайн тайлангаас харагдаж байна гэдгийг хөтөлбөрийн зохион байгуулагчид онцоллоо. Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын төвийн бүсийн хамт олон маань Баянгор аймгийн Богд суманд ээлжилтээ хийж ирсэн байна. Тэгээд энэ удаагийн айлчлалаар бидний ирсэн зорилго маань яг Баянгор аймагт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийнхаа үр дүнтэй танилцах, тэгээ мөн яг бидний хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаанууд маань орон нутагт яг хэрхэн үр дүнгөө өгж байгаа, өрхүүдийн маань амжиргаа хэрхэн сайжирж байгаа талаар хяналт үнэлгээ хийхээр ирсэн байгаа. Тэгээд энэ аяллаа маань үеэр бас Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын Баянгор орон нутгийн хөгжлийн хөтөлбөрөөс хэрэгжүүлдэг өрхийн хөгжлийг дэмжих 36 сарын төгсөлтийн аргачлалын маань төгсөлт болж байна. Тэгээд энэ төгсөлтөнд оролцсондоо маш их баяртай байна. Тэгээд энэ төгсөлтийнхаа арга хэмжээнд сумдууд маань үнэхээр идэвхтэй оролцож энэ хугацаанд ямар үр дүн гарав гэдгээ танилцууллаа. Тэгээд үнэхээр бидний хийсэн өрхүүдээр хийсэн айлчлал болон төсөл хөтөлбөр хэрэгжүүлсэн хамт олонтой ажлын хэсгийнхэнтэй төсөл хөтөлбөрт хамрагдсан өрхүүтэй уулзаад ярилцаж байхад бол энэ төсөл хөтөлбөр маань бол үнэхээр амжилттай хэрэгжсэн нь бол харагдаж байна. Тэгээд нийт хамрагдсан 229 өрхийн маань 150 гаруй маань өнөөдөр төгсөж байгаа. Тэгэхээр бол энэ төгсөлт бол аргачлал маань бол орон нутагт бол 98.10% хэрэгжсэн нь бол үнэхээр бидний хувьд бол амжилт юм аа. Тэгээд үнэхээр энэ төсөл хөтөлбөр болон ер нь Дэлхийн зүүн Монгол Баянгор орон нутгийн хөгжлийн хөтөлбөрөөс орон нутагт хэрэгжүүлж байгаа арга аргачлал төсөл хөтөлбөрүүдтэй орон нутгийн засаг захиргаа хамт олон маань үнэхээр нягт хамтын ажиллагаатай байдаг учраас хэрэгжүүлсэн бүхий л төсөл хөтөлбөр маань бол өөрсдийнхөө үр дүнг өгж байгааг харахтаа бол бид баяртай байна. Төрийн зүгээс өрхийн хөгжлийг дэмжих зохиц хөтөлбөрийн төгсөлтийн аргачлалд хамрагддаг өрхүүдийн хэрэгжүүлсэн ажлын дэлгэрэнгүй тайлантай танилцлаа. Тайлангаар төрийн оролцоо бүхий нийгмийн халамж, хөдөлмөрийн дэмжлэг тусалцааны зүгээс хэрхэн яаж хамтарсан талаар илүү сайн гаргаж тайлгнаж байсан юм. Дэлхийн зүүн олон улсын байгууллагын мэдээллээр өрхүүдийг илүү их чадваржуулан сургаж өөрийн чадамжтай тулгуурлан олгогдсон тоног төхөөрөмжийн дэмжлэг авч өрхөд хэрхэн бодиттой үр дүн гаргасан тухай видеогоор тайлгнасан юм. Мөн дэлхийн зүүнгийн өрхийн төгсөлтийн үнэлгээ хийж нийт 153 өрх амжилттай төгсөж чадлаа.
За намайг Атиг Ортнослон гэдэг. Би Нэмэтигийн гэр бүлийн хүн байна. Манайх бид нэр одоо гэр бүл дээрээ ойдл эрхэлдэг. Ойдл хийдэг. Монгол дээл загварын хувцас. Тэгээ бүхэл төрлийн ойдлыг бол хийдэг. Энэ дэлхийн зүүн олон улсын байгууллагын гэр бүлийн хөтөлбөрт орсноор одоо манай амжиргаа дээшилсэн учраас бид нар одоо энэ үйлдвэрлэлээ улам цааш нь хөгжүүлж улам дэлгэрэнгүй болгоно. Ингээд төгсөлтийн баяр дээр шилдэг өрхөөр шалгарсан талархлаа. Ингээд баярлалаа. Энэ үеэр өрхүүдийн дунд үзэсгэлэн худалдаа зохион байгуулагдаж уг үзэсгэлэн худалдаанд өрхийний хүчлийг дэмжих зохиц хөтөлбөрийг төгсөлтийн аргачлалд хамрагддаг өрхүүд ойдол, мужаа, эсгийн үйлдвэрлэл, хоол үйлдвэрлэл, гар урлалын нэр төрлийн бүтээгдэхүүнүүдэд дэлгэн тавьж хөтөлбөрийн зохион байгуулагчид болон ард иргэдэд үзэсгэлэнгээ танилцуулсан юм. Бижэсмэ 2 дугаар агийн буян цэцэг гэдэг хүн байна. Тэгээд энэ дэлхийн зөөл улсын байгууллагын төсөл хэрэгжснээр миний амьдралд одоо маш их өөрчлөлт орж байгаа. Дэлхийн зөөл улсын байгууллагаас өрхөө үйлдвэрлэлийг эрхлэхэд тоног төхөөрөмжөөр хангагдсан ойжийн машин, хэрэгсний машин, эндүү гэдэг бүтэн ийм тоног төхөөрөмжөөр хангагдсан. Тэр тоног төхөөрөмжөөр хангагдсны үр дүнд одоо ийм сайхан бүтээлүүдийг хийж сурчлаа. Түүнчлэн уг аргачлалд хамрагддаг өрхүүдийн дунд нөхөрсөг гар бөмбөгийн тэмцээн явууллаа. Энэ өдөр өөр хоорондоо нөхөрсгөөр танилцах, хамт олонны халуун дулаан уур амьсгалыг бий болгох, мөн малчдад тэр бүр өөрсдөдөө цаг зав гаргах боломж ховор байдаг тул нэг өдрийг маш хөвгөлтэй үр дүнтэй шин зүйл сурсан мэдсэн эрч хүчийг мэдэрч өнгөрүүлснээ илэрхийллээ. Баянгар аймгийн Богд цамын 2 дугаар агийн малчин оюун чимэг гэдэг. Би дэлхийн зөөн олон улсын байгууллагад 2015 оноос одоо хүртэл явж байгаа. За тэгээ энэ төсөлд орсноор манай өрх янз дээшээ би малчин байгаа юм. За тэгээд өрхийн малчин тэгээд энэ төсөлд орсноор манай өрх амжиргаа дээшж байгаа. Тэгээд энэ өрхд орсноор манай бүлэг хамт олонтой болж байгаа. Амжиргааны төшин дээшилж байгаа. Манай баг болохоор амжилттай орох өнөөдөр тэгээд мачид болохоор тийм цаг зав гаргадаг. Өнөөдөр нөхөрсөг сайхан тэмцээн болж байна. Дэлхийн зоолын улсын байгууллагаас төгсөх мэдл аргачлалын хамгийн сүүлийн өдөр байна. Уг үйл ажиллагааны хаалтын арга хэмжээндээр шилдэг өрх, шилдэг хэрэгжүүлэгч баг хамтран ажилласан хянан зөвлөгч ажилтнуудаа шалгаруулж шагнаж урамшууллаа. Шилдэг хэрэгжүүлэгч багаар богжийн сум шалгарч Улаанбаатар хотод дуршлаг судлах аялалд оролцох, хувь хүний хөгжлийн сургалтанд оролцох эрхээр тус шагнагдлаа. Шилдэг өрхөөр богд сумаас ган төмөр, жин сумаас усар баран, баянлаг сумаас амар жаргал, баянговь сумаас урт насны нар тус шалгарлаа. Харин хянан зөвлөгч ажилтнаар гүүрчин баццэг инх жаргал нар тус шагнагдж, ухаалаг будаа агшаагч талархлаа гардан авлаа. Хаалтын үйл ажиллагаан дээр сум тус бүрийн өрхийн хөгжлийг дэмжих зохиц хөтөлбөрийн төгсөлтийн аргачлалд хамрагддаг өрхүүдийн урлагийн номер зохион байгуулагдлаа. Сум орон нутгийн хувьд дэлхийн зөөн 2 орон нутгийн хөгжлийн хөтөлбөртөөр нь бол нягт уялдаа холбоотой хамтарч ажилладаг байгаа. За дэлхийн зөөн 2 энэ төслийн хувьд бол үнэхээр яг орон нутгийн хөрсөнд бодит хөрсөн дээр буусан. Орон нутгад тулгамжгүй асуудлуудыг дандаа сум орон нутгийн удирдлагууд болон ард иргэд хүүхэд багчуудын саналаар ингэж ирэмбэлж ингэж шийдэлж явдгаараа онцлог байдаг. Тэгэхээр энэ бол яг анхан шатны хүмүүсээс санаа оноог нь асуугаад явдаг үүднээс юм бол яг орон нутгад тулгамжгүй том асуудлыг шийдвэрлэж яваа. Дэлхийн зөөн 2 энэ хөтөлбөр бол орон нутгад хэрэгжснээр бол одоо сумууд одоо энэ оюуны болон эд хөрөнгөний мэтлэг том хөрөнгө оруулалтыг хийж байна. Оюуны хөрөнгө оруулалт гэх юм бол одоо хүүхдүүдийг зөв дадлаг хвшлүүлэх, эрүүл аюулгүй орчин бүрдүүлэх, сургууль хөдөлмөртөө анхаарах, ийм бас нэг байгаль дээлтэй ийм орчин бүрдүүлэх нэг бүх л талдаар ингээд хүмүүсийн сэтгэхүй юм. Тэгээд энэ өрхийн амжиргааг дэмжих нь өрхийн хөтөлбөр юмараа бол яг хүмүүсийг хөдөлмөрлөх, баялаг бүтээх, өөрсдөө орлогоо олох юм сэтгэхүй бас энэ халамжийн сэтгэхүүнээс салж өөрсдөө хөдөлмөрөөр юм бий болгодог тал руу ингэж гарсан юм болж байна. За эд хөрөнгөний хувьд бол манай сумд бол тулгамж байсан сургуулийн дээвэр гэж одоо үнэхээр тусаал юм гоожтой хүүхдүүдийн аюулгүй орчин нөгөө сурч боловсрох юм талдаар энэ дээр сургуульд хүүхдэд дээлтэй сургууль нэрээр манайд бол одоо дэлхийн зам байгууллага манай 85 сая төгрөг шийдвэрлэж сургуулийн дээврийн асуудлыг одоо бүрэн зохицоор шийдвэрлэж өгч байна. За мөн дээрээс нь сургуулийн хүүхдүүд аялахтай байдлыг хангаж бас байрны хүүхдүүд болон сургуулийн дотор байр, сургуулийн сургалтын орчны камерын асуудлыг гэж бүрэн шийдвэрлэж бас аюулгүй орчныг бүрдүүлж ажиллаж байна. Мөн ариун цэврийн цэвэр
байгууламж, нойлын асуудал бүх юмыг шийдвэрлээд ингээд орон нутагтай хамтраад сум орон нутаг үлдсэн орон нутгийн шаардлагатай оролцох хөрөнгө мөнгөө шийдвэрлээд ингээд хамтраад ажиллаж явж байна. Сайн бацгаана үзэгчдээ та бүхэндээ шинэ 7 өдрийн мэндийг хүргэе. Ус загвар орчны шинжилгээний төвөөс та бүхэнд 5 дугаар сарын 17-ноос 21-ний хүртэлх ойрын 5 хоногийн цаг агаарын үндсэн төлөвийг танилцуулъя. Хангаа олохын нутгаараа энэ 7 оныхоо 21-нд баг зэргийн хурд тонцоор нь бусад хугацаанд хурд тонцос орохгүй. Салхи ихэнх хугацаанд баруунаас 4-9 м/сек, агарын температур шөнөдөө тгээс 5 хэмээн дулаан, өдөртөө 17-оос 22 хэмээн дулаан байх бол хүрэн төчрийн нутгаар буюу 3 болоо байдаг нутгаар шөнөдөө 3 хэмээн дулаанаас 2 хэмээн хүйтэн, өдөртөө 15-аас 20 хэмээн дулаан байхаар байна. Харин хайртлын бүсийн нутгийн хувьд энэ 7 оныхоо 21-нд зарим газраар нь хурд тонцос орно. Бусад хугацаанд хурд тонцос орохгүй. Салхи ихэнх хугацаанд баруунаас 5-аас 10 м/сек, 21-нд 12-оос 14 м/сек хүртэл ширүүлсэн зөөлөн шорооч урагшуурна. Агарын температур шөнөдөө 3-аас 8 хэмээн дулаан, өдөртөө 19-өөс 24 хэмээн дулаан байхаар байна. Гоён бүсийн нутгийн хувьд энэ 7 оногт хурд тонцос орохгүй. Салхи ихэнх хугацаанд баруунаас 10-аас 12 м/сек хүртэл ширүүлсэн явган шорооч урагтай байх бол 21-нд 16-аас 18 м/сек хүртэл ширүүлсэн хүчтэй шорооч урагшуурна. Агарын температур шөнөдөө 8-аас 13 хэмээн дулаан, өдөртөө 23-аас 28 хэмээн дулаан байхаар бол хамгийн дулаан цаг буюу эхийн голын баян бүрдүүлч машиндөө 13-аас 18 хэмээн дулаан, өдөртөө 30-аас 35 хэмээн дулаан байхаар байна. Үргэлжлүүлэн та бүхэн ойрын 5 хоногийн сумдын цаг агаарын үндсэн төлөө хүлээн авч үзсэн үү? Ойрын 5 өдрүүдэд говийн бүсийн нутгаар салхишуургатай байх ба хугацааны сүүлээр 21-нд нийт нутгаараа хүүтрэх тул энэ үеүдэд малчид ардыг тээвэрчдийг сонор сөрөмжтэй байхыг ус загвар орчны шинжилгээний төвөөс анхааруулж байна. Та бүхэн цаг агаарын дэлгэрэнгүй мэдээллийг доорх гарч байгаа хаягаар болон Баян онгор цагвар гэсэн Facebook хаягнаас хүлээн авч үзэх боломжтой. Цаг агаарын мэдээллийг цагварч мөгцдөг танд хүргэлээ анхаарал тавьсанд баярлалаа.